цөмийн технологиг нэвтрүүлэх талаар анхааран ажиллаж байгаа. Өнөөдөр цөмийн технологиг манай улсын хувьд бүхэл салбарт ашиглаж байна. Тэгвэл цөмийн зэвсгээс ангид байж, яриа хэлцээрийн журмаар тусгаар тогтнолоо баталгаажуулах нь нэн чухал юм байна. Цөмийн зэвсгээс ангид байх тухай хууль болон уг хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоол 2000 оны 2 сарын 3-нд батлагдсан байдаг. Энэ хууль нь Монгол Улсын аюулгүй байдлыг улс төр дипломатын аргаар хангах чухал хүчин зүйл болох Монгол Улсын нутаг дэвсгэрийн цөмийн зэвсгээс ангид байхтай холбогдсон харилцааг үндэсний хэмжээнд зохицуулж олон улсын өргөн дэмжлэгийг авч байгаа юм а. Энэ асуудлын үрэн цаахан аюулгүй байдал гадаад хөдлөлийн байнгын хорооны хуралдаанаар цөмийн зэвсгээс ангид байх тухай хуулийн хэрэгжилтийг дүгнэх ажлын хэсгийг байгуулсан байна. Орчин үед хүмүүс одоо зэвсгээр хөөцөлдөх биш. Яриа хэлцээрийн шумар дипломат аргаар тусгаар тогтлоо хамгаалах тухай асуудлууд маш өндөр түвшинд эрэгдэж байна. Энэ хүрээнд бол Монгол улс цөмийн зэвсгээс ангид байх тухай хуулийн хэрэгжилтийг сая хэлцсэн. Энэ бол стратегид бол маш ашиглогдлоо. Бидний энэ санаачлах 20 жилийн өмнө гарсан энэ санаачлахыг эг дэмжиж олон улсын атомын энерги агентлагийн байнгын хүчин 5 орн Монгол улсын тусгаар тогтнолд аюулгүй байдалд баталгаа гаргаж өгсөн ийм жил өнгөрлөө. Цөмийн зэвсгээс ангид байх тухай манай улсын статус нь өөрийн улсын аюулгүй байдлыг бүс нутгийн аюулгүй доктортой байдалтай шууд холбож байгаагаараа чухал юм а. Энэ талаар нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ансамблаас 2 жил тутамд гаргадаг Монгол улс олон улсын аюулгүй байдал цөмийн зэвсэггүй статусын тухай тогтоол тодорхой заасан байдаг. Цөмийн энерги ашиглах, энгийн зөрлөг ашиглах, цөмийн технологийн асуудал бол зөвхөн нэг л аяд ангаар явдаг. Энэ нь бол олон улсын атомын энерги агентлагийн бодлого хараа хяналтанд дор, зөвлөмжөнд дор явдаг. Энэ ажлал илүү их идэвхтэй сайн хийж, тэ олон улсын төвшөнд Монгол улс ажиллаж чаддгаа харуулах. Мөн одоо цөмийн зэвсгээс ангид байх тухай хуулийг ягшдал биелүүлж цөмийн зэвсгийг зэвсгээр бид тусгаар хамгаалахгүй байна. Харин бид бүхэн инхийн хэлцээрээр яриа хэлсэн шиг дипломат аргаар тусгаар тогтнолоо хамгаалах юм байна гэдэг энэ үйлсэд одоо хувь нэмрээ оруулж бид ажиллах болно. 2013 оны 11 сарын байдлаар Олон улсын атомын энерги агентлагийн гишүүн нийт 160 улс байгаа бөгөөд 950 гаруй цөмийн байгууламж хяналтанд байдаг байна. Олон улсын атомын энерги агентлагийн баталгаа цөмийн зэвсэг үйлдэлгэрүүлэх гэрээндор цөмийн зэвсгийг үйлдэлгэрүүлэх үүргийг хүлээн ажилладаг байна. Мэдээлэл ихтэй ариун тянаар хүрглээ.